За, амралтын өдрийн мэнд хүргэе. Дулаан мацаг төслийн багийнхан яг одоо уулзах гээд нэг хамаг shop, кофе shop дээр хүлээж байна. Бид нар ерөнхийдөө бол одоо дулаан мацаг төслөө эхлээд бага хугацаа бол өнгөрүүлж байна. Тэгээ өнөөдөр 5 сарын 17-ны өдөр бид нар одоо 5 сарын 11-ээс эхлээд дулаан масгын эзэн болж одоо сонгогдсон, элч болж сонгогдсон Мөнхцэцэгтэйгээ бол очиж уулзаад, тэгээ батламжаа гардуулаад газар дээр нь очоод одоо улаан шугамаа татсан байгаа. За, яг энэ хэсэг дээр бол байшингаа барих юм аа. Ийшээгээ цонх нь одоо тий одоо галцгооны өрөө, том өрөө ингээ харчихсан байна гэдэг бүх юм зурагтад юмнуудаа гаргачихсан. За, тэгээд дээрэс нь яг газар дээр нь бид нар одоо ямар одоо байшин барих юм бэ гэдэг энэ зураг төсөл юмнуудаа бол ингээд бэлдээд бэлэн болгоод зураг төслийн хүмүүстэйгээ уулзаад ингээ ок болгоод явж байгаа. За, өнөөдөр одоо бид нар одоо ингээд нөгөө энэ чинь тодорхой хэмжээний санхүүжилт бид нарт бол хэрэгтэй. Олон нийтээс одоо биднийг дэмжихээ илэрхийлээд одоо санхүүгээр тусалж байгаа хүмүүс бол байгаа. Хувь хүн, албан байгууллагууд. За, тэдний нэг бол одоо байшингийн маань гадарга хөөсийг том хөөс гээд компани байгаа. Том хөөсийнхэн маань бол 50% хөнгөрүүлээд одоо ингээ өгч байгаа. За, суурийн ухамл газар шорооны ажил бол одоо ингээд төд удалгүй эхлэх гэж байна. Тэгээд бид нар эхлэхийн тулд бас тодорхой хэмжээний одоо ингээд мөнгө нь тийм хандив байх хэрэгтэй байгаа. Тэгээд арай бас ингээд нөгөө энэ маань жоохон удаашралтай байгаа учраас яаж төлөвлөх үү гээд тэгээ манай төслийн багийнхан уулзаад энэ талаар ярих гэж байгаа юм аа. Тэгээд би ер нь бол яг танилын хүрээ олон тий одоо өмнө нь хамт ажиллаж исэн, за ингээд таньдаг тий тусалж болох болов уу гэсэн хүмүүс рүүгээ бол ингээд чат бичээд утсаар яриад ингээд сууж байгаа. За, тэр дотроос бол Улсын хурлын гишүүн, Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Жаргалан одоо гишүүн маань бол манайд ирэх 7 хоногт бол одоо уулзъя гэсэн одоо тий хувиараа харж байгаад ингээд баяртайгаар уулзъя гэдэг ийм хариуг өгсөн. Тэгээд бас их баярлж байгаа. За, мөн манай одоо бохирын асуудлыг бол өргөн шийдвэр цэвэр бохирын холболтыг бол хийж өгөө цэвэр бохирын одоо системээр хангаж байгаа Эколос компанийнхан бол маш их баярлж байгаа. Бид нар тэгээд Эколос дээр очоод ингээд бичлэг хийгээд та бүхэндээ хүргэх болно. Ер нь одоо цэвэр бохирын систем гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэдэг талаар мэдээ хийгээд хүргэнэ. Тийм учраас манай одоо пэйжтэй хамтдаа байгаарай. За, одоо удахгүй бол бас цонхны асуудал шийдэгдэх юм шиг байлээ. Ингээл бага багаар гэсэнгүүт манай ажил бол урагшлаад байгаа шүү. Тийм учраас одоо тийм ээ та бүхэн хэрвээ манай одоо тийм ээ одоо өмнөх бичлэгүүдийг үзсэн бол дулаан мацаг төслийн элч болон сонгогдсон Мөнхцэцэгт маань хандив тусламж үзүүлэхийг хүсэх юм бол бидний ажлыг дэмжихийг хүсвэл миний одоо тий 99 90 88 17 гэсэн гар утасны дугаар руу бас залгаад шууд холбогдож болно. За, мөн манай пэйж рүү одоо шууд чат бичиж болно. Эсвэл шууд одоо ингээд дээр харагдаж байгаа дансны дугаар руу одоо чин сэтгэлийн хандиваа илгээгээрэй. Ингээд бид нар өнөөдөр одоо уулзалт хийж байгаа үеийн бичлэгийг бас та бүхэнд оруулна. Тэгээд бидэнтэй хамтдаа байгаарай.